Дараагийн мэдээ хүргэе. Монголын хамгийн анхны электрон барааны төрөлжсөн дэлгүүр BSB Хаан Уул дүүргийн Яармагт электрон бараа болон гэрийн мебелийн BSB Mall шинэ дэлгүүрийнхээ нээлтийг хийлээ. Ингэснээр Яармаг болон Нисэхэд байрлалтай иргэд цаг заваа хэмнэн ойроос цахилгаан бараа болон тавилгын сонголтыг хийх боломж бүрдэж байгаа юм а. Та бүхнийг BSB Яармаг Mall-оос маань. Гэрийн хажууд одоо ойр хөтөлж ирсэн, бас одоо энэ гэрийн BSB-ийн гэрийн төлбөр гэж нээж хэрэглэдэг одоо хөргөгч, тэгээд цахилгаан бараанууд телевиз энэ ойртож ирж байгаа талархалтай байна. Манай нэг зээ охин тусдаа гарч байгаа. Тэгээ эндээс юм худалдаж авахаар тэгээд зогсож байна. BSB Яармаг салбараар үйлчлүүлж буй үйлчлүүлэгчдэд тав тухтай байдлыг бүрдүүлэх зорилгоор 1000 м квадрат талбайд худалдаа явуулж байгаа юм а. Ингэхдээ дэвшилтэт технологи, шинэлэг дизайнтай электрон бараа, компьютер, гар утас, гэрийн тавилга болон офис мебелийг хэрэглэгчдэдээ санал болгон худалдаалж байна. Мөн тус салбараас бараа захиалан хүргүүлэн авах боломж бүрджээ. Энэ салбар дээр бол яг онцгойлж хямдарсан бараанууд 77% хүртэл хямдралтай байгаа. Тэгээ мөн дээрээс нь энэ салбар дээр маань бүтэн сарын турш худалдан авалт хийсэн хэрэглэгч болгон сугалаанд оролцоод дөрвөн том супер шагналыг хожихоос гаднаас худалдан авалт бүрээсээ 2-оос 3 төрлийн бэлгийг бас сонгон авах боломжтой ийм нэмэлт худалдаануудтай байгаа. Тэгээ хэрэглэгчид маань дан ганц худалдан авалтаа хийхгүйгээр нэмэлтээр бэлэг хямдрал, тэгээ мөн дээрээс нь супер дөрвөн азтангийн бас нэг болох боломжтой ийм худалдаа явагдаж байгаа. Олон удаалгүйгээр одоо хамгийн том супер хонжрууд маань болох.